гэж юу? Twilight чамайг Кантерлотод айлчлахаар ирэх гэж байгаа болохоор байрлах газар олж өгөөч гэж хүссэн юм. Маш их баярлалаа, Гүнжи. Зүгээр дээ. Үнэхээр баярлалаа. Та маш сайхан сэтгэлтэй юм. Санаа зовлтгүй дээ. Таны сайхан сэтгэлийг би биширч байна. Баярлалаа гэхээс өөр хэлэх үг алга. Баярлалаа. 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 Баярлалаа, баярлалаа. Зүгээр гэсэн шүү дээ. Таны ачаа хадагтай. За, юм хомоо янзал та. Эрхэм дайцаа. Тухтасаа тарай. Баярлалаа. Таны ачааг би хааш нь тавих вэ? Яг болж байна. Миний бяцхан одой морь. Нөхөрлөл гэж юу байдаг юм бол гэж би боддог байлаа. Та нарыг надтай нөхөрлөх хүртэл шүү дээ. Адад явдал хөгжилтөн, сайхан сэтгэл, хүчирхэг байдал. Гуравчсан. Энэ биднийг найзууд болгодог юм. Миний бяцхан одой морь. Бүх зүйлээ найзуудтайгаа хуваалцана. Миний бяцхан одой морь. Шидэт нөхөрлөл 35 дугаар хэсэг. Офал, намайг Кантерлотын юунд дуртайг чи мэдэх үү? Бүх зүйлд нь. Би хэдийгээр Понивилд төрсөн ч зүрх сэтгэлээсээ Кантерлотод хайртай. Хоёулаа уг нь энд дэлгүүртээ тавих хэдэн даваа авах гэж ирсэн ч Twilight надад санаа тавьж намайг ордонд буулгуулсан байна. Тэгэхээр тэр нь баярлсан сэтгэлээ илэрхийлж нэг юм авна. Энэ амралтын өдрөөр болох төрсөн өдөрт нь хувцас авъя. Янзтай. Энд байх ёстой гоё байгаа биз? Саад усан дөршөөгөөр намайг Jetset гэдэг. Энэ бол миний эхнэр Abercrest. Таныг замын нөгөө талаас харж байсан. Тэгээд таныг Таны над чамин малгай хаанаас авсан юм бэ? Энэ хуучин уу? Оо, энэ нэг зүгээр л Rarity. Rarity. Хай, си турнил трак бай шүү дээ. Өнгөрсөн сард Понивилд хоёулаа танилцсан шүү дээ. Нэр нь тийм байх штэ. Чи сайн уу? Сайн, маш сайн байгаа. Чи Понивиль юм уу? Тийм ээ, тийм. Гэхдээ Rarity тэнд хийхээ. Понивилд маш чамин даашин зийдэг юм. Өмсчихсэн байгаа малгайгаа хүртэх хийсэн байж магадгүй шүү. Жаахан хөдөөний л загвартай юм. Кантерлотод иймэрхүү хөдөөний их ирдэг болж дээ. Тэд их нөхөрсөг юм аа. Жаахан хөдөөний загвартай. Хөдөөнийх нь их болжээ гинэ. Кантерлотод таарах юмыг чинь үзүүлээ л да. Би яг одоо бүгдийг хийх болно. Энэ шин загвар маань биширмээр сайхан байх болно. Twilight-ыг төрсөн өдрөөр гайхалтайгаас гайхалтай малгай өмсөх талаар захиа аль хэдийн биччихсэн байгаа. Пэси пэц. Өөрийгөө танилцуулах хэрэггүй бол да. Бурхан минь, чамайг наа чин байгааг би харсангүй. Би хэтэрхий олон юм авчихжээ. Одоо ордон руугаа буцах гэж байна. Чи ордонд буудалсан юм уу? Гүнж намайг тансаг ордондоо буудлахыг урьсан. Чи гүнжийг таньдаг юм уу? Маш гайхалтай мэдрэмжтэй морь байх чинь. Энийг найстай хийж байгаа хувцсандаа зориулж авсан. Удахгүй төрсөн өдөр нь болох гэж байгаа юм. Таны сагсанд намайг үнэхээр уучлаарай. Уучлахгүй. Чи намайг эвгүй байдалд оруулсан шүү дээ. Сонсооч, өнөөрөө бид Wonderbolt-ийн дерби зохион байгуулж байгаа юм л да. Чи бидэнд төр зав гаргаж манай тэмцээн дээр ирэхгүй юу? Би юу? Мэдээж чи хонгор минь. Би нөгөө сайн мэдэхгүй. Чамайг ирэхийг хүлээж байна шүү. Хинэ? Rarity. Rarity. VIP box-ийн дербиг үзэн гэдэг амьдралд олдох ховор боломж. Гэтэл тийшээ явчихаар Twilight-д хийж өгөх хувцас хийж амжихгүй болчихно доо. Пенси Фанд чинь Кантерлотын хамгийн алдартай одоо морь. Тэрний гарын үсгийг авчих бол их сайхан хэрэг шүү дээ. Твайлайтын төрсөн өдөр дербитэй нэг адил чухалч тэрний төрсөн өдрийн хувцыг хийхэд хамаг хүч хөдөлмөрөө зарна гэсэн үг биш. Миний найзууд миний хүчин чармайлтыг үнэлэх нь гарцаагүй. Тэднийг сэтгэлээр унгаж болохгүй. Яасан ч болохгүй. Опол. Би Пенси Пенти урилгаар Wonderbolt-ын дербиг үзэхээр явлаа. Өршөөгөрэй. Өршөөгөрэй. Rarity, чамтай уулзах таатай байна. Чамайг ирсэнд баярлж байна шүү. Бүгдээр анхаараарай. Энэ бол Rarity. Тэр Canterlot-ын ордонд буудалж байгаа. Ноёд хадагта нараа Wonderbolt-ын дербид тавтай морилно. Оролцогчид гараан дээрээ байраа эзэлцгээсэн байна. Уралдаан тун удахгүй эхэлнэ. Би энэ удаа Rapid Fire-ыг дэмжих болно. Тэр тэргүүн байрыг авах нь гарцаагүй. Флитфутыг гүйцэж чадах хэсэгт нь эргэлзэж л байна шүү. Барайны шугамар Флитфутын хамар эхэлж оржээ. Гайхалтай Rarity. Флитфутыг төрүүлнэ гэдгийг чи яаж мэдсэн юм? Миний найз Рэмбо тэрний тухай байнга ярьдаг юм. Том биетэй биш ч маш хурдан гэж ярьдаг юм л та. Рэмбо гэж хэн билээ? Тэр Wonderbolt-ын дасгалжуулагч байгаа юм. Canterlot-ын ордонд буудалснаас гадна Wonderbolt-ын гайхалтай дасгалжуулагчтай найз гэхээр чи нэр хүндтэй одоо морь юм аа. Энэ үдшилтийн хамгийн хүндтэй зочин Rarity-тэй 3 удаа уухалцгаая. Дараа нь би юу гэсэн гэж наадах чинь малгай биш харин чиний толгой дээр байгалийн гам шиг болоод байх шиг байна гэсэн. Чи үнэхээр хөгжилтэй юм аа Rarity. Үнэхээр хөгжилтэй. Өнөөрөө чи миний уран зургийн нээлтэн дээрээрээ. Очмоор л байна. Гэхдээ тэгвэл маргааш өглөө сайн үлсийн дуудлах худалдаанд ирээрээ. Ямар сайхан урилга вэ? Гэхдээ маргааш өрөө миний үжлэг заавал ирнэ шүү. Ямар сайхан хэрэг вэ? Гэхдээ надад маш хурдан дуусах шаардлагатай чухал ажил байгаа юм л та. Гэхдээ Rarity, хэрвээ чамайг маргааш ирэхгүй бол би уран зургийнхаа галерейг нээж чадахгүй шүү. Миний дуудлах худалдаа буйны үйл ажиллагааных буйных шүү. Чамайг миний оройн зогт ирэхгүй бол өөр хэнийг ч оруулахгүй. За би заавал очно. Гайхалтай. Ашгүй дээ. Чамд баярлалаа. Дахиад хэд хоног энд байх хэрэг гарах нь дээ. Пенси Пенстэй санаандгүй таарсан учрал минь миний амьдралыг тэр чигээр нь өөрчилж байна шүү. Гэхдээ Twilight-ийн даашинцыг цагтан дуусгах миний хамгийн гол ажил л та. Тэглийгээд Canterlot-ын элитүүдийн урилгыг үл тоон гэдэг байж болохгүй хэрэг шүү дээ. Энэ том хотын хамгийн ганхан хэнцэр нь би болно. Эрхэмсэг ноёд хадагтай нар бүгд намайг таньдаг болно. Эргэн тойрных минь бүгд намайг гайхан магтана. Энгийнээс эхлээд эрхэмсэг хүртэл бүгд намайг таньдаг болно. Алдар нэрийн оргил хөрч амтай бүхэн намайг шагшин бишрэн. Бүхний анхаарлын төвд орж бүгд намайг таньдаг болно. Миний хэлсэн үг бүрийг алдаргүй сонсож, миний дүрийг харсан болгон гайхан магтаж байна. Дээд зиндааны хэнцэр одоомор болж дэлхий даяар бүгд намайг таньдаг болно. Гэртээ дуурийн театрт гадаа гудамжч дээр гартай бүхэн над руу даллна. Дээд зиндааны хэнцэр одоомор болж дэлхий даяар бүгд намайг таньдаг болно. Би бол цор ганц одоомор. Дэлхий даяар бүгд намайг таньдаг болно. Би бол цор ганц одоомор. Тийм ээ. Би бол цор ганц. Тийм ээ. Би бүгдийн таньдаг одоо морь болно. Because I'm the type of pony. Yes, I'm the type of pony. Yes, I'm the type of pony every pony should know. Юу ч мартаагүй л гэж найдахаас Би ч бас одоо харьсан дээр болтой. Ponyville рүү буцаж очиод Twilight-ийн даашинзыг хурдхан шиг дуусгачих. Надад уу? Хүндэт Rarity, маргааш өдөр Canterlot-ийн цэцэрлэгт хүрээлэн дэх үдшилтэд таныг урьж байна. Хүндэтгэсэн Jet Set болон Upper Crust. Canterlot-ийн цэцэрлэгт хүрээлэнгийн үдшилэг Canterlot-ийн хамгийн нэр хүндтэй үдшилэг байна шүү дээ. Гэхдээ би урилгыг хүлээн авбал Twilight-ийн төрсөн өдөрт очиж чадахгүй. Харин би урилгыг хүлээн авахгүй бол Canterlot-ийн VIP одоо морь гэсэн нэр төрөө алдах байх та. Дахиж хизээш намайг дээд зиндааны үдшилтэд урихгүй байх. Найзын төрсөн өдөр эсвэл VIP одоо морь. Аль аль нь чухал. Хайрт Twilight, би маргааш чинийхэн төрсөн өдөрт очиж амжихгүй болчихлоо. Офолийн би маш тааруу байна. Ponyville рүү явах хол замд тэсэхгүй байх. Чамайг ойлгоно гэдэгт итгэлтэй байна. Хүндэтгэсэн Rarity. Би таны ачааг авах хэрэггүй болчихсон бололтой. Тийм ээ. Гэхдээ надад юм хумаа задлахад туслаач. Юу гэж бодож байна? Хэтэрхий хэцрүү. Чиний зөв үү? Цэцэрлэг түрээлэнгийн үдшилтэд явдаг хэрэг. Гинт юм байдаг. Яна, бидний хараад ухаан алдчихлаа. Дахиад сайн уу? Та нар юу? Та нар яаж? Та нар яагаад Тэрнийг хараач дээ. Биднийг хараад бүр баярлцахад ярьж чадахгүй байна шүү дээ. Та нар энд юу хийж яваа юм бэ гэж асуух гээд л Canterlot-од гасчихсан байхад тухайн захиагч аваад Pinkie Pie-гаас төрсөн өдрийн баяраа тэнд биш энэ тэмдэглүүд ямар юм бэ гэж гуйсан. Тэгээд хүрээд ирлээ. Өмлөхүүдийг баглах маш амархан байсан шүү. Хөөх. Эхлээд намайг Canterlot-ын ордонд буулгасан. Гэтэл одоо юу гэж хэлэхээ ч мэдэхгүй байна. За тэгээд энэ чам малгайтай хаачих гэж байгаа юм бэ те? Энэ үү? Офолийн би тааруу байхад би дандаа чам малгай өмсдөг юм. Офол дуртай байдаг юм л та. Хөөрхий Опол минь дээ. Опол хаана байгаа юм бэ? Тэр түр хүлээж аваарай. Намайг үнэхээр уучлаарай. Орондоо амарч байгаа л да. Хөөрхий амьтан ямар амар болчихоо вэ? Тэр миний даашинс мөн үү? Тийм ээ. Их энгийн бас нэг л цулгай юм. Гэхдээ миний үдшилтэд яг тохирох юм байна. Үнэхээр их баярлаж байна. Таалагдж байна. Чамд таалагдаж байгаад би ямар их баяртай байна гэж. Гүнжид энд төрсөн өдрөө тэмдэглэх тухайгаа хэлтэл Гүнж биднийг ордны бүжгийн ордонд тэмдэглэхийг урьсан. Тэр Пенти Пенс биш үү? Пенти Пенс үү? Хаана нь? Та нар чинь хизээдээ ийм их чимэглэл хийгээд амжуулчих ва. Би хааж үжлийн их буудагаа явдаг юм штэ. Би уг нь төрсөн өдрөө гадаа тэмдэглэе гэж бодож байлаа. Гэтэл цэцэрлэгт хүрээлэнд өөр нэг үйлчлэг болж байх шиг байна. Үдшилгээ эхэлцгээе. энд байгаад байвал үжиглэхтэй хожиж амжихгүй юм байна л та. Би ирлээ. Хонгор минь чамайг ирсэнд маш их баяртай байна. Rarity, чамтай уулзсандаа таатай байна. Яаж ийм үжиглийг алдах вүлээ дээ? Чи ямар сурчиг түрэгчгсэн юм бэ? Өнөр нь яг л бялууны өнөр биш үү? Тийм ээ. Би гарахаас өмнө дандаа бялууны өнөртэй сүрчиг түрхчихдэг юм. Тийм байхад бялуу өнөртгөөс чи яах вүлээ дээ? Мэдээж тийм ээ. Энэ бялууны өнөрт бүр үлдчихлээ. За би яваад өнөөдрийн оройн зогонд ямар амттай байгааг харж чад ирье. Намайг өршөөгөөрэй. Like the height of fashion. Of course, I would expect nothing less. Өрөөнийхөө усыг онгорхоо орхичихсан юм шиг байна. Би явж Офали хэр байгааг харж чад ирье. Тэр чи Селеста гүнжүү дээ. Би угаалгын өрөө очиход ирье. Би хурдхан өрөөндөө очиход ирье. Би хурд яваад нэг юм хараад ирье. Наад алхаараа яах гэж байгаа юм бэ? Юу алах вэ? Амдаа зуучихсан байж тээ. Энэ алхахыг хийсэн юм уу? Нөгөө үнэх хэрэгтэй бол үнэндээ бол Чи өөр цэцэрлэгт хүрээлэнд байсан хэрэг үү? би Rarity. Чи юу болоод байна? Twilight би чам тайлбарлая. Чамайг ийм бизнесийн ухаантай морь гэж мдээгүй шүү дээ. Чи намайг ойлгох ёстой шүү. Би Энэ тийм бүх одоо морьд их ганга юм. Тэгэхээр ийм дээд зиндааны морьдод өөрийнхөө хийсэн даашинзыг худалдана гэдэг маш зөв санаа шүү. Ухаантай юм аа. Тийм ээ. Тийм. Намайг бүдүүлэг байсан гэж ойлголмооргүй байна. Чамд хэлээгүй шалтгаан энэ юм аа. Sorry, ганц шалтгаан. Заавал ингэх хэрэггүй байсан шүү дээ. Чи хурдхан тийш очиод даашинзаа зарах хэрэгтэй. Twilight, чи бол миний энэ хороо дээрх хамгийн сайн найз. Гэхдээ энэ бүхнийг чамайг хэзээ ч ойлгохгүй байх л гэж айж байна. Юу ойлгоно гэж? Юу ч биш. Дараа уулзъя огтой. Хөөй, хүлээгээрэй. Бид нар чиний найзууд. Үйлчлэгээс чамайг эрт явлаа гэж тэд нар уурлаа сүйд болохгүй байлгүй дээ. Аливаа залуусаа Ponyville стилээр яаж үйлчлэг хийдгийг харуулад өгцгөөе. Яадаг вүлээ? Яагаад гинэн ч цэцэрлэг түрээлэнгээр зугаалахгүй байна? Цэцэрлэг түрээлэнгээ үжиглэг байв үстэй. Тэр одоо морины өмссөн баг даашинзыг хардаа. Хэтэрхий цулгай юм. Тийм ээ. Өршөөгөөрэй. Чи энэ гоё даашинзыг хаанаас авснаа хэлж болох уу? Энэ үү? Мэдээж болно. Ponyville дэх миний хамгийн дотны найз надад хийж өгсөн юм л да. Чи сая Ponyville гэсэн үү? Тэгэлгүй яах вэ? Тэрний нэрийг Пэси Пэнс, надтай хамт явж би чамд нэг юм харуулъя. Тэнд байгаа. Өрөөний нөгөө талд байгаа. Түр хүлээгээрэй хонгор минь. Ponyville-ээс ирсэн энэ сайхан хадагтай өөрийнхөө гоё даашинзыг хэн хийснийг надад хэлэх гэж байна л да. Энэ даашин зүү. За болдоо инүү дээ. Энд чи зүгээр л нэг битгий даруй цаг нь. Чиний хийсэн даашинз үнэхээр гоё. Бүгд л тэгж бодож байгаа. Чи эднийг таньдаг юм уу? Тийм ээ. Тийм. Би тэднийг таньна. Кантерлотын одоо морд та нар шиг хэмзэр ганган биш ч тэд бол миний сайн найзууд. Тэд бол миний мэдэх хамгийн гайхалтай одоо морд. Чухал одоо морд гинэ? Тэд үү? Битгий инээд хүргээд байл та. Би тэднийг гайхалтай гэж бодож байна. Чиний найзуудаа хийж өгсөн дайшинцнууд үнэхээр гоё юм аа. Кантерлотын бүхгүй ийм дайшинтай болохыг хүсдэг юм шүү дээ. Би захиалга яг одоо өгмөр байна. Нэг мөсө хоёрыг захиалаарай. Тийм ээ, тэгэлгүй яах вэ? Чи намайг найзуудтай танилцуулахгүй юм уу? Тун таатай байна. Хүндэт Селеста гүнжээ. Кантерлотод ирээд сурсан зүйлээ танд хэлэх гэсэн юм аа. Энэ удаа би өөрөө сонсомоор байна. Чи энэ амьдралдаа хаашаа ч явж болно. Гэхдээ өөрийнхөө төрсөн гэр орон найз нөхдөө хэзээ ч мартаж болохгүй. Ямар ч үед тэднэрээр бахархаж явах ёстой юм байна. Маш үнэтэй хичээл сурсан байх шүү. Тийм байна. Гэхдээ одоо жаахан хурдаж болохгүй юу? Яадаг вүлээ?